Улсын хурлын сонгуулийн 13 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Борхүүгийн Дэлгэр Сайхан замын үд суманд сурталчилгааны албан ёсны нээлттэй хэлээ. Дорногов аймгийн замын үд суманд орон сууцны цогцлбар хороолол барих зэрэг олон ажил хийхээр Монгол Ардын нам мөрийн хөтөлбөрт тусгсан байна. Улсын хурлын 13 дугаар тойрогт нэр дэвшиж байгаа Борхүүгийн Дэлгэр Сайхан болон аймгийн иргэдийн төлөөллийн урлын сонгуульд замын үд сумаас шилдэг боловсон өрснүүд батламжаа ёслол төгөлдөр гардаа авлаа. Орон нутгийн хурлын 2016 оны сонгуульд оролцох аймгийн Монгол Ардын намын хороо хүнээ дэмжиж хамтдаа өгжээ уриатагаар хөгжлийн төлөө бид хамтдаа мөрийн хөтөлбөр боловсруулжээ. Энэ мөрийн хөтөлбөр нь Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлал 2030 болон Монгол Ардын намаа санаачлан эх орон даяар өрнүүлсэн бид хамтдаа энэ хүрээнд ард иргэдээс гарсан санал хүсэлтэд тулгуурлан зам цомыг эрчимтэй хөгжүүлэх эрхэм зорилгыг дэвшиж тооцоо судалгаа нь үндэслэгдсэн хүний хөгжил аюулгүй байдлыг хангах зорилтыг агуулсан гэдгийг нэр дэвшигчид онцолж байсан юм а. Монгол Ардын намаас нэр дэвшигчдийн хүчин чармайлт намын мянган мянган гишүүдийн дэмжигчдийн нэгдмэл хүч ард түмнийн сонголт хамтдаа ялд авчирна гэдгийг та бүхэнд итгэлтэй байна. Монгол улсынхаа төлөө, Монгол түмнийхээ төлөө бид хамтдаа чадна. Төрийн нуруу төвшин байж түмэн олон минь амглан байх бол тугай бид зүтгэнэ, хамтдаа хөгжнө, замын үйлчлүүлээ. Баярлалаа. Ийхүү Дорногов аймгийн замын үд сумд нийгэм эдийн засгийн доктортой хөгжлийг гадаад дотоодын хөрөнгө оруулалт олон улсын төсөл хөтөлбөр төсөв санхүүгийн зөв бодлогоор хангаж их бүтээн байгуулалт өрнүүлэхээр 2016-аас 2020 он хүртэл хөгжүүлэх цогц арга хэмжээг энэхүү мөрийн хөтөлбөртөө тусгачээ. Замын үдсүмийн Монгол Ардын намын гишүүд нутгийн ард иргэдийнхээ итгэл найдварыг авахын төлөө шаргуу хөдөлмөрлөж сонгуулийн хуулийн хугацаанд шударга хөрсөлтгөөр ялтын төлөө хамтдаа хөдөлж